Сайн байцгаана уу үзэгчдээ. Парламент телевизийн төвцөг 7 хоногийн тойм хөтөлбөрийн шинэ дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу. Өнгөрч буй 7 хоногт улс төр нийгэмд болж өрнсөн онцлог үйл явдлуудыг томилон хүргэе. 7 хоногийн босгон дээр Монгол улсын ерөнхий сайд Лувсан намсрын оюун эрднийг огцрууллаа. Мөн өнгөрч нэм гарагаас даваа гарагш шилжигшүүн ТЭЦ 3 дулааны захилгаан станцад осол гарч нэг инженер харамсалтайгаар амнасаа алдсан. 7 хоногийн дундуур хүний гавьяатэмж Батчулууныг улсын дээд шүүхээс цагаатгсан шийдвэр гаргасан онцлог үйл явдлууд болж өнгөрлөө. Төвцөг тойм хөтөлбөрийн эхэнд ерөнхий сайд оюун эрдэнэ огцорсонтой холбоотой мэдээллийг хүргэе. Хааны алба палата эзний алба ээлжтэй гэгчээр 2 удаа ерөнхий сайдын синтез суусан оюун эрдэнэ огцорлоо. Тэрээр 2021 оны 1-р сарын 27-ноос 2025 оны 6-р сарын 3-ны өдрийн хүртэл Монгол улсын ерөнхий сайдын албыг хашсан юм а. Түүний ахалсан засгийн газрын шин сэргэлтийн бодлого, захим шилжилт, авилгын эсрэг реформ, бүтээн байгуулалт зэрэг хөтөлбөрүүд хэрэгжүүлсэн хэдий ч нийгмийн шүүмжлэл, эдийн засгийн сорилтуудтай нүүр тулж ирсэн. Сүүлийн өдрүүдэд нийгэмд ерөнхий сайдын хүүгийн тансаглал хэрээс хэтэрч орлогоо нотлохыг олон нийт шаардсан. Мөн Сүхбаатарын талбайд иргэд 21 хоног огцрох амархан уриатаагаар жагссан юм а. Улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын ороо өнгөрөгч даваа гарагийн хуралдаанаар ерөнхий сайдад итгэл үзүүлэх эсэх тухай улсын их хурлын тогтоолын төслийг хилэлцээд гишүүдийн 73.9% дэмжснээр ерөнхий сайдад итгэл хүлээлгэх нь зүйтэй гэж үзэж байсан юм. Санал хураалтад нийт 23 гишүүн оролцсноос 17 нь ерөнхий сайдад итгэл үзүүлэх ёстой гэж үзсэн бол 6 нь дэмжээгүй санал өгчээ. Санал хураалтыг нууцаар явуулсан юм. Улмаар энэхүү асуудлыг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж шийдвэрлүүлэхээр болсон юм а. Түүнчлэн даваа гарагийн үдээс хойш ерөнхий сайд оюун эрдэнэд итгэл үзүүлэх хэсэх асуудлыг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар 10 гаруй цаг хэлэлцсэн юм. Итгэл үзүүлэх хэсэх санал хураалтыг хаалттай цаасаар явуулж гишүүдийн олонхын саналаар ерөнхий сайд оюун эрдэнэд итгэл хүлээлгэсэнгүй. Ингэснээр оюун эрдэнэ засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээрээ огцорсон. Санал хураалтад нийт 82 гишүүн оролцож 44 гишүүн итгэл хүлээлгэх нь зөв гэж үзсэн бол 38 гишүүн татгалзжээ. Гэхдээ 126 гишүүний олонх дэмжээгүй тул энэхүү засгийн газар огцорлоо. Чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсын ерөнхийлөгч улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд өөрийн тааллаар оролцох хуультай. Энэ дагуу чуулганд орж үг хэлсэн юм. Тэрээр олон жил ерөнхий сайдыг хүмүүжүүл сургаж бэлтгэж хамт амьдарсан улс төрчийн хувьд, удирдагчийн хувьд энэ сууж байгаа хоёр даргыг хайрладаг, хамгаалдаг. Иймд хувь хүмүүсийн асуудал ярихгүй зарчим ярина. Нэгдүгээрт хүн засаглахгүй хууль засаглана гэж өөрийн байр суурийг илэрхийллээ. Тэгээ Монгол улс бол ардчилсан засаглалтай парламентыг ард түмэн сонгодог. Тийм учраас ард түмний чинь төлөөлөл болоод залуу үеийнхэн чинь гарч ирээд шударгаас тогтоох тухай, хариуцлагатай байх тухай хатуу шаардлага тавьж байхад яагаад энийг сонсохгүй ингээд хараагүй юм шиг, сонсоогүй юм шиг энэ залуучуудын тавьж байгаа шаардлага шал анги юм энэ яриад байна. Асуудал тодорхой яриач та. Олон түмэн чинь одоо 20 хоног хүлээлээ шүү дээ. 20 хоногийн талбай дээр юу болж байгааг та бид нар бүгдээрээ харлаа. Хаана юу, ямар жагсаал цуглаан болж байгааг бид бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Тийм учраас энэ ард түмнийхээ тавьж байгаа шаардлагад манай парламент зохих хариуг нь өгөх ёстой гэж би бодож байна. Та бүхэн бол одоо ард түмнээс сонгогдсон ард түмний мандаттай улсын эрх ашигыг, ард түмний эрх ашигыг тэргүүн игнэн тавина, альва нэг албан тушаалтны асуудлыг ард нь тавина гэж тангар өргөсөн гэж би боддоо шүү дээ. Өөрийн хашиж байгаа нэг өчүүхэн албан тушаалт битгий шигд. Ард түмнээ битгий ингээд талцуулж шар махтай натаагаад бай. Асуудлаа шийд. Ард түмэн харж байгаа. Хэрвээ та бүхэн ард түмнийхээ талд асуудлаа шийдэж чадахгүй бол ард түмний хүсэлсэн хүслэмжлэлийг биелүүлж чадахгүй бол ард түмэн ари ондоогоор ярьж магадгүй онцтой биш шүү. Улсын их хурлын гишүүд үг хэлж дууссаны дараа ерөнхий сайд үг хэлсэн юм. Тэрээр үндэсний баялагын сангийн иргэн тойронд олон асуудал өрнөж байгаа. Энд цаашдаа мэтгэлцээний үндсэн сэдэв байна. Цаг хугацаа өөрөө үнэн худлыг дэнсэлдэг. Өнөөдөр яригдсан энэ бүхэн та бидний сэтгэл дурсамж олж үлдэн цаг хугацаа нотлоод өгнө гэдэгт эргэлзэхгүй байна гэж өөрийн байр суурийг илэрхийлсэн юм а. За цаашлаад орлогоо нотлох хууль бас хөрөнгө
авилгалтай холбоотой асуудал дээр хамтдаа манлайлж ажиллая. Миний хувьд бас одоо олон нийтэд эргэлзээд төрүүлсэн ийм асуудалд одоо нэр холбогдсондоо уучлалт гуйж ирэх парламентын гишүүд та бүхнээсээ энэ асуудал одоо хуулийн дагуу шалгагдаад нотлогдно гэдэгт бол эргэлзэхгүй байна. За дээрэс нь Ийхүү шинэ ерөнхий сайдыг 30 хоногт багтаан томилохоор боллоо. Монгол улсын үндсэн хуулийн 44-ийн 2 зааснаар улсын их хурал ерөнхий сайдад итгэл хүлээлгэх тогтоолыг батлаагүй бол ерөнхий сайдыг огцорсон тооцоод шинэ ерөнхий сайдыг 30 хоногийн дотор томилно гэж заасан. Мөн үндсэн хуулийн 42-т засгийн газрын бүрэн эрх улсын их хурлаас ерөнхий сайдыг томилсноор эхэлж шинэ ерөнхий сайдыг томилсноор дуусгар болно гэж заасан байдаг. Шинэ ерөнхий сайдыг томилох хүртэл хугацаанд оюун эрднийг Монгол улсын ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэж байхыг улсын их хурлаас даалгасан. Мөн оюун эрд Монгол Ардын намын даргын хувьд намын их хурлаа зарлаж дараагийн намын дарга ерөнхий сайдад нэр дэвшүүлэх хүнийг сонгох хурлыг явуулах ёстой. Учир нь гэвэл Монгол Ардын намын дүрмийн 24-ийн 2-т Монгол Ардын намын даргыг намын их хурлаас дараагийн их хурл хүртэлх хугацаагаар сонгох 24-ийн 3-т улсын их хурлын сонгуульд нам олонх болсон бол намын даргыг ерөнхий сайдад нэр дэвшүүлнэ гэж заасан билээ. Энэ дагуу Монгол Ардын нам их хурлаа хуралдуулж дараагийн намын даргын асуудлыг эхлээд хилэлцэн шийдвэрлэх юм. Үүний дараа эрх баригч намаас нэр дэвшүүлсэн хүнийг ерөнхий сайдаар томилох саналыг ерөнхийлөгч 5 хоногийн дотор улсын их хурлд оруулна. Ингээд хуулийн дагуу үндэсний их баяр наадмын өмнө Монгол улсын 34 дахь ерөнхий сайдыг улсын их хурлаас томилох юм. Монгол Ардын намын удирдах зөвлөл тусгаар тогтнолын ордонд Баасан гарагт хуралдлаа. Монгол Ардын намын баг хурлыг эрэх даваа гарагт буюу 6 сарын 9-нд товлож Монгол улсын ерөнхий сайдад нэр дэвшигчийг тодруулах асуудлыг хэлэлцэхэр болжээ. Тайм хөтөлбөр үргэлжилж байна. Өнгөрөх даваа гарагийн шөнө хаан уул дүүргийн 3 дугаар хороо дулааны цахилгаан станц 3 төрийн өмчөд хувьцаат компани өндөр даралтын турбин цэхэд гал гарч байна гэсэн дуудлага онцгой байдлын байгууллагад ирсэн байна. Дулааны цахилгаан станцад гал гарч салбартаа 20 гаруй жил ажилласан ашиглалтын инженер залуу амь өргөцсөн харамсалтай осол гарсан улс төрийн эдрэтэ цаг үедээ зэрэгцэн дараагийн ерөнхий сайд хэн байх вэ гэж онцгой тааж саарал ордон сайдын сандал суудал горлон зарим эрх өргөчд огтон шиг гүйлдэж байх хойгоор эрчим хүчний салбарт харамсалтай зүйл тохиоллоо. Ээж 3 дээр маш том хэмжээний осол гарсан. За энэний үр дүнд бол харамсалтайгаар нэг ашиглалтын инженер залуу маань амь насаа алдсан байгаа. Өглөө 9 цагийн үеэс эхлээд би чойжл сүрэн сайдаас мэдээлэл авъя гэж хэлэхэд одоогоор бол ямар нэгэн байдлаар холбогдож мэдээлэл өгөөгүй. Алтан бичгээр бас холбогдсон. Алтан бичгээр явуулахад мэдээлэл өгөөгүй. За тэндээс ажилтдаг хүмүүсүүд надтай холбогдож байгаа. Тухайн одоо шөнө ээлжинд гарсан ажилчдыг тухайн станцаас гарахгүйгээр утсыг хурааж аваад энэ талаар мэдээлэл гаргах юм бол ажлаас чинь халнаа гэж одоо сүрдүүлэг байдал гаргаж ийна гэж бол надад мэдээллүүд ирсэн юм. Тэгээд эрчим хүчний яам хэр удаан энэ асуудлыг хавд арах зорилготой байгаа вэ? Миний хувьд энийг өглөө мэдэж байсан ч гэсэн гарч ирж яриаггүй энийг улс төрийн сенсац болгоод ч байдаг юм. Эсвэл хүний амиар би улс төр хийх үсээгүй учраас өнөөдрийг орой хүртэл хүлээлээ. Гэтэл эрчим хүчний яам одоо хүртэл хариу өгөхгүй байгаа нь энийг гаргаж ирж ярихаас өөр аргагүй байдал үүсэж байна. Эрчим хүчний яамнаас бид нар ослын шалтгааныг тодруулахаар ажлыг их томдод ажиллаж байгаа. Гэхдээ нэгэнт энэ эрүүгийн хэрэг үүсэж байгаа учраас эрүүгийн одоо процессыг дуусгаад одоо ямар нэг байдлаар одоо эрүүгийн хэрэг дээр нотлох баримтууд янз бүрийн байдал дээр дурах учраас бид тусгай зөвшөөрөл ав гэдэг ийм чиглэлийг өгөөд ажиллаж байгаа. Надад ойрын хугацаанд танилцуулах болов гэж бодож байгаа. Ёс зүйн хувьд бол харамсалтай ийм үйл явдал болсон. Ёс зүйн хувьд хариуцлах хүлээхэд би бол бэлэн байна. Эрх зүйн хувьд бол нэг тодорхойгүй нөхцөл байдал үүснэг бас олнуудаа хэлэх ёстой гэж бодож байна. 2025 оны 3 сарын 19-ны өдөр засгийн газрын тогтоол гараад төрийн өмчт эрчим хүчний салбарын төрийн өмчт компаниудын төрийн өмчийн төлөөллийн 66%-ыг Эрчим Монгол гэдэг компанид шилжүүлсэн. Түүнээс хойш нэг 2 сар гарантай хугацаанд бид нар Эрчим Монгол компанид одоо энэ проектыг хэрэгжүүлээч гэдэг ийм шаардлагыг одоо хүсэлтийг тавьж ирсэн. Харамсалтай ийм үйл явдал болчлоо. Эрчим хүчний реформ хийн гэж сүржин ярьдагч бодит байдал дээр 1965 онд байгуулагдсан Дулааны цахилгаан станц 3 нь 60 жилийн түүхтэй станц бөгөөд 25 мегаваттын 4 ширхэг 12 мегаваттын 8 ширхэг турбин генераторуудтай. Насжилтын хувьд 48-аас 60 жилийн настай эдлэгэнээс аль хэдийн гарсан эд ангийг хөдөлгөж байгаа инженер ажилчдын ур чадвараар л өдөр хоногийг аргацааж байгааг салбарын төлөөлөл ярьлаа. Манайд эрчим хүчний салбар, эрүүл мэндийн салбар, орчин үеийн тоног төхөөрөмжийн ачаар биш ажилчдын ур чадвараар урагшилж байгаа гэхэд хэлсдэхгүй. Улс их орны эрх ашиг биш өөрийн эрх ашигаа тэргүүн игнэн тавьсан эрх баригчдын балгаар
Монголын хөгжил аль ч салбартаа таг гацаж шал арчсан. 50 мегаваттын хүчин чадал бүхий турбин генератор дахин суйрлуулахад 2-3 жил буюу 24-өөс 36 сар шаардлагатай байдаг төдийгүй одоогийн зах зээлийн ханшаар 100 сая $1 өртөгтэй. Шинжилэл хийн гэж бардаа ам гарч байсан эрчим хүчний салбар дулааны захилгаан станц 3-т үүсэн нөхцөл байдлын улмаас 10 жилээр ухарч 2025-аас 2026 онд Монгол улс Улаанбаатар хот захилгаан дулааны эрчим хүчний дутагдалд орох нь гарцаг боллоо. Сүүлийн 5 жилд эрчим хүчний салбарт ажил үүргээ гүйцэтгэж байгаад 10 хүн алтай амиа алдсан талаар салбарын төлөөлөгчид ам нийлээ. Яагаад эндээ анхаарахгүй байгаа юм бэ? Зөндөө сан шаардлага хүргүүлсэн. Үйлдвэрлэлийн байгууллага сан шаардлага хүргүүлнэ, шаардаж ажиллана. Энийг хэдэн хүн ярьж байгаа гэдэг асуудал биш. Энэ салбарын ажилтнууд ийм хүсэж шүү гэдэг юмыг л энэ төр зэсэг ойлгож ажиллах ёстой. Өнөөдөр Монгол улсын засгийн газар юу хийх ёстой вэ гэхлээр эрчим хүчний салбар ийм асуудал тулаад хүрээд байгаа юм байна гэдэг ажилтнуудынхаа дуу хоолойг сонсоод дөрвтэй арга хэмжээ авах байсан. Шат дараатай мэдээж юу гэдэг нэгтгэхийн техник технологиг машины дугуй сольж байгаа юм шиг шууд солих боломжгүй. Гэхдээ маш их цаг хугацаа өнгөрсөн. Зөндөө сануулсан, зөндөө анхааруулж байсан. Энэ өмнө саяын миний ихэнд дурдсан үйлдвэрлэлийн ослын амь нас ирсэн хүмүүсийн тооч гэсэн энийг анхааруулж хэлж байгаа. Тэгээ өнөөдөр зүгээр Монгол хүн ажил үүрэг гүйцэтгэж байгаагаар амь насаа алдаад байх юм уу? Цалин ус бол ярилтгүй шүү дээ. Ер нь бол маш хангалтгүй. 2024 оны 10 сард эрчим хүчний үн тариф нэмэгдүүлэх асуудлыг Монголын эрчим хүч геолог болтгой үйлдвэрчлийн хөвлийн холбоо салбарын ажилтнуудаа бодож ард түмний нуруунд дээр энэ ачаа үүрлж байгаа асуудлыг салбарын ажилтнуудаа бодож нэмэгдүүлэх асуудлыг дэмжсэн. Яагаад гэвэл биднэрт мөнгө алгаа үн тариф нэмэгдүүлчих юм бол цалин мөнгийг нэмэх боломж байна гэдэг асуудал тавьсан. Цаашид эрчим хүчний салбарт осол аваар гарах нь цаг хугацааны асуудал болжээ. Эрсдэлтэй нөхцөлд ажиллаж амиа золиослох уу гэдэгтээ нүүр тулж байна. Салбарын үйлдвэрчний эвлэлээс 2020 оноос хойш эрх баригчдад шаардлага хургуулж байгаа ч шийдвэрлэж байгаа нь тун ховор байна. Салбарын ажилчдын цалин хөлсийг нэмэгдүүлж насжилт өндөртэй өнөө маргаашгүй зогсох эрсдэлд орсон. Техник технологийн засвар үйлчилгээг нэгэн даруй хийх гэсэн үндсэн хоёр шаардлагыг тавьсан. Гэтэл үн тарифын нэмэгдлээс орж ирсэн 500 тэрбум гаруй төгрөгийг шинэ их үүсвэр барихад зарцуулж байна гэж яриад байгаа. Шинээр эрчим хүчний их үүсвэр бий болгох шаардлага байгаа юу гэвэл байгаа. Гэхдээ тэрийг нэг жилийн дотор биш урт хугацааны бодлогоор шийдэх асуудал. Тулсан техник технологийн засвар үйлчилгээгээ хийгээгүйгээс осол аваар гарч хүний амнаас хохирч байна. Дахин ийм үйл явдал гарахгүй байгаасаа гэсэн үүднээс хариуцлага нэхэж шаардаж байгаагаа салбарын төлөөллүүд дуулгалаа. Энэ том асуудал үүсээд энэ салбарт аюулгүй байдал алдагдчихад байхад өнөөдөр ийшээ нэгч байгууллага тэр том одоо реформын хороонууд тэр том шадар сайднар тийм ээ бүгд таг дуугав. Сүүлдээ сайд нь нэг Эрдэс Монгол гэдэг компани хоорондоо үг хаялцаа шидээ зогсож байна. Би хариуцахгүй хариуцлагаас цухтаагаад ийм засаглалын хямрал өнөөдөр эрчим хүчний салбарт нүүрлээ. Энэ хямралчийн эцэстээ зөвхөн энэ салбарын асуудал биш ээ. Энэ хямрал цаашдаа ажиллах хүчний асуудал болж хувирж байна. Ажиллах хүчнээ бодсон шийдвэрийг нэгч гаргахаа болсон. Ажиллах хүчнийг бодсон томилгоонууд хийгдэхээ болсон. Мэргэжлийн бус томилгоонуудыг хийдэг болсон. Та бүхэн харж байгаа нам давсан томилгоонууд сүүлдээ явагдсан. Бүр хууль зөрчөөд, төрийн хэмнэлтэд хуулиа зөрчөөд та бүхэн бүтээмжийн менежер, хяналтын менежер гээд томилсон. Эдгээр хүмүүс нь бүгд намын харьяалтаа ирсэн. Мэргэжлийн бус хүмүүс ирсэн. Өнөөдөр тэр хүмүүс очиод юу хийсэн? Очиод тэр хяналт шаардлага тавьж чадсан уу? Үгүй. Тэнд ажлын байран дээр ажиллаа хийж байгаа ажилчдыг дарамтлсан. Ажлыг өдөрдөж тэр бүтээмж чанарыг сайжруулж чадаагүй. Илгээр өмөлгсөн эрчим хүчний салбарт цогц бодлого хангалттай төсөв санхүү хэрэгцээ байгааг дээрх асуудлууд тод харуулж байна. Эрх баригчид сандал суудлын хэрэглээ урьдчил болгохоос түрүүнд улс орны стратегийн ач холбогдол бүхий эрчим хүчний салбарт анхаарах цаг иржээ. Өнгөрсөн 5 гарагт улсын дээд шүүхээс Батчулуун эмчийг гин буруугүй гэж үзэн цагаатгах шийдвэр гаргалаа. Тэрээр эрүүл мэндийн яамны эсэд эрхтэн шилжүүлэн суулгах үйл ажиллагааны зохицуулах албаны дараагаар ажиллаж байсан юм. Тэрээр улсын 3 дугаар төв эмнэлэгт одоо хэвтэн эмчилүүлж байгаа. За Батчулуун эмчийг хоригдсноос хойш донороо хүлээж байсан 150 гаруй хүн нас орчээ. Миний аав бээрээ идэлээд явж байгаа ганц хүн боловч яг
Энэ бол ялчгүй бас салбарын асуудал гэсэн эрүүл мэндийн салбарын асуудал бас шүүхийн те хууль зүйн салбарын гэдэг нөгөө түрүүн өмнө хэлжсэн угаасаа нэг шинжлэх ухаан дангаараа явдггүй бүх шинжлэх ухаан ингээ хамтдаа цогцоороо байж амьдарч одоо оршин тогтнодог те тэр гэдэг утгаараа нэг зүйлийн нэг хэсэг нь юу гэдгийг хөгжөөд нөгөө хэсэг нь ямар нэгэн байдлаар нөгөө хэрэглээгүй байсан гэдэг утгаараа орхигдоод сайн хөгжиж чадаагүй байсан. Өнөөдөр энэ асуудал нь ямар ч байсан байна гэдгийг нь олж хараад энийг цаашдаа бас хуулиар өргөн барихаар болсон байгаа болохоор үнэхээр баярлж байна. Би бол энэ дээр хэнийг нэг буруутгасан юм гайс одоо хүртэл байхгүй. Яагаад гэвэл энд ердөөсөө хууль нь 20 жилийн өмнө бий болцсон хэрнээ түрүүнд ярьжсэн донорын гэдэг үгэн дотор цусны эсэд эргэтэн гээд нэг нь сурталчлаад урайлж болдог нөгөөх нь болохгүй ийм хоёр салбарыг зөвхөн донор гэдэг тав үүсгтээ энэ үгэнд ортой нэг хууль болгоо баатсан. Тэрэн дотор зүйл заалт нь хугацаанд зөв хийгдэж чадахгүй явсаар байсан. Тэгээ энэ олон жилийн хугацаанд энэ хууль анх удаа хэрэглэгдэж байгаа. Тэр нөх хэрэглэгдэж үзээгүй юмыг нэг анх хэрэглэхээр угаасаа алдаа мадаг зөндөө гардаг болохоор шатандаа ийм асуудлууд гарсан баг. Тэгэхээр одоо өргөн баригдж байгаа хуулийн хэрэглээ ямар чухал вэ? Яаж энийг бид нар дараа ийм асуудлууд гарахгүй байх тэр байгаа хууль тогтоомж, дүрм, журам бүх зүйл дээр энэ асуудлуудыг маш сайн зэгцлээд олон улсын туршлагаас анагаахын хүн эмчилгээг оруулаад ирсэн юм чинь одоо энэ хуулийн хэрэглээг нь яаж өмнөх улсууд өндөр хөгжилтэй орнууд энэ 60, 70, 80 жилийн түүхэн дотор энийгээ засварсан тэрийг нь бас их сайн зохицоор нь бодлоготой оруулж ирвэл энэ бүх асуудал ирээдүйд ийм хүндрэлүүд гарахгүй болов гэж бодож байна. Бид нар маш их баяртай байна. Үнэхээр одоо Монголын шүүх засаглал одоо ямар байдгийг, ямар сайхан одоо үнэнчээр ажилдгийг бол бид нар үнэхээр өнөөдөр мэдлээ. Ер нь бол дэлхийд одоо Монгол улсыг гоё харагдуулж байгаа Монголын анагаах ухааны хөгжлийг яг тодорхойлж байгаа нэг том салбар нь бол энэ эрхтэн шилжүүлэн суулгах салбар. Тэгэхээр өнөөдрийн энэ шийдвэр бол Монгол улсын эрүүл мэндийн салбарыг цаашдаа гоё харагдуулах уу, муухай харагдуулах уу гэдгийг шийдвэрлэх ийм шийд байсан. Тэрнээс гадна энд одоо эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа мянган эмч ажилчдын одоо урам зориг өгсөн энэ эмч ажилчид цаашдаа зоригтойгоор ажиллаж чадах уугүй юу гэдгийг л одоо шийдвэрлэж өгсөн ийм их сайхан шийд байлаа. Үнэхээр энэ дээд шүүхийнхээ одоо энэ шийдвэрт баярлалаа. Энэ одоо үйл ажиллагаанд одоо хамтарч зүтгэсэн бүх эмч нар, хамтран зүтгэгчид, ар гэр, найз нөхөд бүгдээрэнд нь баярлалаа. Бид нар бол улс төрчид биш, бид нар одоо нөгөө хуульчид биш. Гэхдээ бид нар эмч хүмүүсийнхээ эрүүл мэндийг аврахын төлөө одоо өдөр шингүү зүтгэдэг ийм хүмүүс. Тэгээд энэ одоо шийдвэрийн арт талд бол мянган амь нас нь одоо эрсдэлд орсон хүлээгээд сууж байгаа олон сайхан үйлчлүүлэгчид маань байж байгаа. Тэгээ энэ үйлчлүүлэгчид маань ч гэсэн одоо нөгөө өнөөдөр энэ шийдийг сонсоод үнэхээр баярлж байгаа бах. Хэргийг иргэн сануулын Батчулуун эмчийг хүний эд эрхтнийг зөвшөөрлгүй авсан үйлдэлд гин буруутай тооцсон энэ оны өнгөрсөн 1-р сарын 20-ны өдөр шүүхээс 2.6 жилийн ялга носон. Тус хэргийг Батчулууны гомдлын дагуу дахин хэлэлцэхээр болж шүүх хуралдааныг өнгөрсөн 3-р сард нийслэлийн эрүүгийн иргэн давзаалдах шатны шүүхэд хэлэлцсэн байдаг. Давзаалдах шатны шүүх түүний гомдол болон өмгөөлөгчийн хүсэл зэргийг хэлэлцэж Батчулуунд оноосон 2.6 жилийн ялыг хэвээрүүлдэ шийдвэрлсэн юм а. Улсын дээд шүүхийн шийдвэрээс танилцуулбал өмнөх шатны шүүхүүд хэргийг эрх зүйн талаас нь буруу дүгнсэн байна гэж танилцууллаа. Тайм хөтөлбөрийн шинэ дугаар өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа үзэгчдээ.